Монгол Улсын засгийн газар бүгд найрамдах Беларусь улсын засгийн газар хооронд 50 сая еврогийн экспортын зээлийн ерөнхий хэлцээрийг 2019 оны 4-р сарын 19-ний өдөр байгуулад байна. Энэхүү зээлийн нөхцөлийн хувьд иргэн төлөгдөх хугацаа 7 жил, үүнээс зээлийн үндсэн төлбөрөөс чөлөөлөгдөх хугацаа 2 жил, бөгөөд зээлийн хүн еврогоор олгох зээлийн арилжааны нөхцөлийн жишиг хүү одоо гişүүд гарахгүй шүү, оюун орлогч сууж байгаа нэг дуусах гэж байгаа. Хүү 2019 оны 8-р сарын байдлаар жилийн 0.033 байна. Олон улсын валютын сангийн аргачлалаар энэхүү зээлийн хөнгөлтийн түвшин 17.42 рүб байгаа бөгөөд Монгол Улсын өрийн удирдлагын тухай хуулиар хөнгөлтэй зээлийн ангилалд хамарч байна. Экспортын зээлийн ерөнхий хэлцээрийн хүрээнд хэрэгжүүлэх төслүүдийг хоёр улсын засгийн газар цааш тохиролцох бөгөөд эхний ээлжинд онцгой байдлын ерөнхий газрын гал унтраах машин, тоног төхөөрөмжийн шинжилтийн төсөл болох 15.4 сая еврогийн зээлийн санхүүжилтийг шийдвэрлэхээр төлөвлөж байна. Экспортын зээлийн ерөнхий хэлцээр нь Монгол Улсын олон улсын гэрээнэт хуулийн 8-р зүйлийн 8.12 цаасны дагуу гадаад улсын болон олон улсын банк санхүүгийн байгууллагаас авах зээлийн ерөнхий нөхцөлийн талаарх олон улсын гэрээ тул улсын хурлаар заавал сойрхон ботлуулах шаардлагатай юм а. Иймд асуудлыг хилцэн шийдвэрлэж өхийг хүсэе. Баярлалаа.